Монгол Улсын сонгуулийн ерөнхий хороо, Монгол Улсын их хурлын 2024 оны ээлжид сонгуул. Цагийн зүв ухрахгүй, бидний амьдралч ухралтгүй урагшлана. Хүсч тэмүүлсэн ирээдүгэ залуус төсөөлж, их хурлын ирээдүйг тэд бүтээ. Улсын иргэн та бидний сонгох эрхийн өдөр. Монгол Улсын иргэн та иргэн үүргээ биелүүлэн сонгох эрхээ эдэлж, сонгуульдаа идэвхтэй оролцож санал өгөөрэй. Сонгох эрхийн өдөр 6 дугаар сарын 28.